Хэдүүлээ төсөөлчихөө. Яраа эхлэхээс өмнө нүдэн анаад нэг юм төсөөлье. Нэг маш том тэмцээн төсөлж гин гэд. Энэ тэмцээн нь насаараа өрсөлдөх тэмцээн. Тэд нар тэмцээнд хэдүүлээ 6 настайгаасаа бэлдэж эхэлнэ. Яаж бэлдэх вэ гэхээр үүрийн 6-аас сэрээд, зарим 6:30 сэрээд, тэгээ 7-оос бэлтгэлийн газар очино. Өдөр болгон 4 цаг, 5 цаг бэлтгэлийн газараа маш олон дасгалжуулагч нартайгаа бэлдэнэ. Тэгээд тэр дасгалжуулагч нар маань биднэрт маш их даалгавар өгнө. Бид нар мэдээж хийнэ. Маш том тэмцээн, маш чухал тэмцээн юм чи. Тэгээд тэр тэмцээнд бэлтгэхэд бол дахиад гэртээ очиод 4-5 цаг бэлдэнэ. Чаавас 4-5 цаг унтаад энийг өдөр болгон давтна. 12 жил. Тэгээд та төсөөл. 12 жил өдөр болгон 6:30-аас ирээд 4-5 цаг бэлдээ, 4-5 цаг даалгавар хийж гинэ гэдэг. Энэ тэмцээн бол амьдрал. Тэр бэлтгэлийн газар маань хөдөлгөөний сургуул. Тэгээд 12 жил өдөр болгон тууштай үгэнд нь орж, дуулууртай маш их энергиэр зацууж бэлдээд нөгөө тэмцээнийхээ эхний өдөр хэлээ гараад ирлээ. Тэгсэн чи яа нэ гэж носа хацран дээр гарт лагдуулна. Тэр бэлдээдсэн тэмцээн чи өөр юм байна. Амьдрал шал өөр шүү гэж үг зөндөө бид нар сонсч ирсэн баг. Энэ аймаа сонирхолтой асуулт. Би маш их гайхдаг. Яагаад 12 жил өдөр болгон бэлдчихэд тэр тэмцээн дээр хоёр амарныхаа носыг хацран дээр наатал алгадуулдаг юм бэ? Яагаад шал өөр байгаад юм бэ? Яагаад бид нар чадахгүй юм гэдэг маш том асуулт. Энэ асуултыг би сүүлийн амьдралынхаа сүүлийн 10 жил хариулт нь олох гэж 1000 гаруй сурагч нартай ганцаарчсан каунслинг хийсэн, Америкийн шилдэг сургууль руу орох, өөрийгөө олох, мөрөөдлөө олох, хичээлээ сайн хийх гэд томж актамаараа багшилсан, зөвлөх хийсэн, чиглүүлэгч хийсэн. Тэгэд тэр явцад маш олон үнэхээр супер түүхүүдтэй хүүхдүүдтэй уулзсан. Манай завхлан шиг 45 дугаар сургуулийнх өөрөө хөдөлмсөөр байгаа одоо 10 дугаар сургууль 1-р курсын оюутан. ISU орчлон бүх хувийн сургуулиас улсын сургуулийн бүх хүүхдүүдтэй бүх өргөнтөнд ярилцсан. Тэгэл дахиад тэр асуултыг хариултыг хариулах гээд томоож актам дээр сүүлийн ерөнхийдөө 4 жил бид нар маш олон сургуульчтай ажилласан. Богинохон хугацаанд бид нар 20 сая доллар Монгол оюутан залуус өөрсөндөө тэтгэлэг Америкийн топ их сургуулиас авч чадсан. Аกта тэр амжилтыг ярих гэж байгаа юм биш. Энэ асуултыг хариулъя. Энэ асуултыг хариулъя гэдээ бас судалж үзлээ. Дэлхийн экспертудаас өөрийнхөө жишээлбэл Idol те, Sirkin Robinson гэд боловсролыг өөрчлөе биш. Боловсролыг реформ хий биш. Хувьсгал авчрыг гэж хүсдэг. Энэ бол одоо миний Idol-уудын нэг. Эднийг бүгдгийн нэгтгэхэд айгүй энгийн хариулт гарч ирсэн. Яагаад бид нэр 12 жил өдөр болгон бэлдээд өдөр болгон 12 жил өдөр болгон бэлдээд юу нь бэлдээд юм бэ гэхээр амьдрал бэлдсэн юм байна. Боловсрол амьдрал бэлдсэн юм байна. Ямар амьдрал вэ гэхээр ад жаргалтай. Өөрийнхөө хүссэн юмгаа хийж амжилттай амьдрах, амьдралд уг нь бол бэлддэг юм байна. Тэгээд 12 жил төгсөөд хонхны баяраараа амралт явах, талбай явах биш. Эсвэл яшин шалгалтаа бодох биш. Амьдралаа бодох хэвээр. Амьдрал бэлэн байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Амьдрал бэлэн байна гэдэг нь юу юм бэ? Тэгээд амьдрал гэдэг нь яасан юм? Тэгээд бодоо үзэнгүүт бидний бэлдээд байгаа энэ систем, бидний бэлдээд байгаа энэ тэмцээн бэлдэж байгаа аргачлал амьдрал бэлдэж байгаа юм. Амьдрал нь тэгвэл яасан юм? Тис сондоо өөрчлөгдсөн. Бид нар одоо TEDx-ийг гэр гэрээсээ өөрсдийнхөө жижигхэн телевизээс үзэж байна. Live эфир. Энийг биш үстэй 10 жилийн өмнө таамалж чадахгүй биш, жилийн өмнө таамалж чадахгүй байсан. Амьдрал асар их өөрчлөгдсөн. Тэгээд өөр нэг баттай минь юу вэ гэхээр амьдрал өөрчлөгдсөөр байна. Асар хурдтайгаар бүр таамалшгүйгээр өөрчлөгдсөөр байна. Энэ баттай. Ямар мэрэгжил 5 жилийн дараа ирэлттэй байх юм би мэдэхгүй байна. Тийм болохоор тийм зөвлөгөө өгдөггүй. А тэгвэл амьдрал өөрчлөгдөн гэдэг зөвлөгөөг би өгье. Баттай. За амьдрал өөрчлөгдөд байгаа юм байна. Асар хурдтайгаар өөрчлөгдөд байгаа юм байна. Энэ амьдрал ямар хүмүүс амжилттай байд юм? За ойрын хугацаанд дэлсэн дээр байгаа нь 3 залуу бол амар амжилттай байгаа. За аз жаргалтай хүмүүс сайн мэдхгүй байна. Гэтэ ямар ч харахад бол амжилттай өөрөөр амьдраад байгаа. Энэ хүмүүс ямар чадвартай байд юм бэ? Яагаад энэ хүмүүсүүд нь амжилттай аз жаргалтай амьдраад байна? Юу сурсан байна? Яаж ийм болох вэ хэдүүлээ хүүхдүүдээ гэж бодож байгаа. Ягаад тэр эдгэр шиг амьдрдаг болгочгүй би л өөрийнхөө хоёр хүүхдэд санаа амар байна. Тэгэд үзье. Саний хүмүүс ямар чадвартай байд юм бэ? Ямар чадвартай гэдэг чинь хүн бүхлээрээ hard skill, soft skill, physical vitality community гэж байгаа. Hard skill гэдэг нь үхээр чадвар, академик чадвар, тоо, физик, математик, хэл, яриа гэдэг тийм чадвартай байх хэрэгтэй. Soft skill нь хүнтэй харьцах, тэгээ хүнийг ойлгох, өөрийгөө ойлгох, өөрийгөө муу байна гэдгийг анзаарч хөгжүүлэх. А physical vitality амжилттай ажралтай амьдарч байгаа хүмүүс хизээч ирүүл бус байдгүй. Шүд чинь янгнаа дахад чи хичнээн амар супер их сургуулийн дипломтой байсан ч гэсэн нэг тийм ажралтай байхгүй байх. А нөгөө нэг юм хүрээлэл буюу community. Хүрээлэлтэй үр бүтээлтэй
үр өгөөчтэй хэрэгцээтэй хүн байх ёстой гэж. Тэгээд энэ дэр гарч ирж байгаа self drive дотоод мотор. Эхнийх амжилттай ажралтаа дотоороос мотортой байдсан. Өөрөө өөрийгөө тэмүүлдэг юм байна. Ирүүл байдсан юм байна physically. Академик чадвартай байдсан юм байна. Эмоц удирдах чаддсан юм байна. Ууртай байна уу, уургүй байна уу, гутарч ийн гутрахгүй нь гэдэг удирдах чаддаг. Даа нь independent learning энэ айгүй чухал. Бид нар 12 жил энэ тэмцээнд бэлдсэн мөртлөө заалгуулсан мөртлөө сурахыг сураагүй. Яаж сурахыг сураагүй. Тэгээ 12 жилийн дараа нөгөө нэг тэмцээний бэлтгэлээс гараад сурч мэдгүй. Өөрийгөө хөгжүүлж мэдгүй. Өөрийгөө ойлгож мэдгүй. Уурлаад байна уу, энийгэд байна уу гэж ойлгож чадахгүй. Нөгөө нэг аимшигын удаан үргэлжлэдэг. Ад жаргалтай уг нь бол тэмцээнд гардаг. Дараа нь time management, цагаа зохицуулах. Adaptability, энэ бас айгүй чухал skill. Яагаад вэ гэхээр түр хэлсэн, амьдрал өөрчлөгдөж байгаа. Асар хурдтайгаар өөрчлөгдөн. Тэгэхээр ямар байхыг таамагласан нэг хүний таамаглал биш. Өөрчлөлтөнд бид нар дас чаддаг чадварыг эзэмших ёстой гэж. Тэгэд interdisciplinary skills дэлхий одоо улам л холбоостой болж байна. Хүн төрөлхт нь улам л биеминд холбоотой болж байна. Манай Монголд ийм өрмөц цөөхөн хэрэгэлдэггүй байсан бол бид нар англиар ярьдаг байсан бол одоо яг үүндээ Аргентинаас дизайнертайгаа ажиллаж болно. Заавал Монгол байх албагүй гэж чинь. Тэгээ ерөнхийдөө ингэж үзэж байгаа. А гэхдээ энэ та нар анзаарвал шараар бичсэн нэг үсэг байгаа. Тэр нь passion. Энэ хамгийн чухал зүйл. Аз жаргалтай амьдарч байгаа амжилттай өөрөөр амьдарч байгаа хүмүүс дандаа өөрийнхөө хүссэн юмыг хийсэн хүмүүс байдаг. Хүссэн, дурлсан. Энэ пашн айгүй чухал боловсрол гэдэг зүйл. Болсон яам хийсэндээ биш, ээж аа хийсэндээ биш. Нэг инфлюенсер нь 5 жил дараа програмаар бол гэж орьсондоо биш. Тэр хүүхэд, тэр хүн дотроос юу хүсэж байгаа нь хамгийн чухал. Тийм болохоор энэ 3 жилийн гол бид нэр тавьсан. Пашн буюу тэр хүсэл эрмэлзэл нь. За тэгэхээр энэ боловсрол гэдэг зүйл маш том зүйл. Гурван тоглогч байдсан байна. Гурван шир холдор байдсан байна. Нэг нь юу юм? Сургууль буюу багш. Хоёрт гэр, ээж аав. Гуравт мэдээж тухайн хүүхэд. Гурулаа 33 33 33. Та хичнээн их төлбөр төлсөн бай. Ээж аав та бас 33. Сургууль нь хичнээн сайн байсан ч гэсэн сургууль 33, хүүхэд 33. Тэгэхээр хэдүүлээ эхлээд сургуулийн талаар ярив. Боловсрол гэхээр мэдээж бүрэн дунд боловсролын 10 жилийн сургууль бодох байх. Сургууль өөрчлөгдсөн үү? Мэдээж өөрчлөгдсөн. Асар их өөрчлөгдсөн. 20-30 жилийн өмнө. Юу өөрчлөгдсөн бэ гэж самбар нь өөрчлөгдсөн. Санал нь өөрчлөгдсөн. Байр цав нь өөрчлөгдсөн. Багш нарын хувцс нь өөрчлөгдсөн. Намаг баг байхад амжилттай амьдардаг хүн ямар хүн байсан гэж орс хэлээр ярьдаг юмсан баг. Тэгээ би ирэл сургуульд орсон. Орс хэлээр сурж исэн чинь нөгөө амьдрал нь өөрчлөгдсөн. Юу болсон гэж англиар орсон. Тэ? King's Kids, Hobby. Тэгээ би Hobbyд орсон. Одоо болохоор дахиад нөгөө тренд өөрчлөгдөж байна. Гүй ээ, орс хэлч юм шиг байна, англич юм шиг байна. Код юм байна. Но баян хүмүүсүүд дандаа нэг код гэдэг нэг юм яриад байгаа шиг байна. Программинг сурыг гэдэг. Юу нь дандаа өөрчлөгдөдөг. Тэгсэн мөртлөө амьдрал хэрэгтэй төрөний миний заасан маш олон чадруудыг хүн юугаас нь биш. Яаж зааж байгаас нь сурдаг байгаа хөөх. Тэгэхээр бид нэр сургууль гэдэг институцийг, сургууль гэдэг бэлтгэлийн энэ системийг, амьдрал бэлддэг системийг, газрыг юуг нь биш, яаж гэн өөрчлөе. Одоо код код гэж байгаа мөртлөө яаж зааж байна? 45 минутаар ганцаар зааж байгаа. Тэгэхээр бид нэр яаж гэн өөрчлөх гэж байгаа. Яаж гэн өөрчлөх ганцхан жишээ бид надад хэлье. Одоо бодоо үзэл та. Бид нэр онлогийг сургууль дээр үздэг. Одоо ч гэсэн хичнээн гой байр савтай байсан ч гэсэн сургууль дээр очоод бетонон ингээд нэг юм анги дотор багшаас 45 минут мэдээлэл авдаг. Тэр мэдээлэл чинь манай 4 настай хүүхд YouTube-ээс 3-таад авчихсан шүү дээ. Авцсан. Тэр мэдээлэл чинь үнгүй болцсон. Амьдрал өөрчлөгдсөн. Тэр мэдээллийг заавал тэ X гэдэг нэртэй багшаас 45 минутын дотор авах хэрэггүй. Тийм мундаг хүнтэй 45 минутаа хайран үрж байгаа байхгүй. А гэртээ яадаг гэж яг тэр мэдлэгийг чадвар болох гэж оролддог. Гэхдээ ганцаараа. Тэгээ ээж аав нь зааж чаддгүй. А гайгүй мөнгөтэй айлын хүн бол туслах багш авчна. Эсвэл сургалтын төв рүү явуулна, нэмж. Тэгээд тэндээ яг сурдаг. Тэр боддоо. Сонирмшөө нү. Сурах газар очоод хүссэн цагта 0 дотор байхдаа авч болох мэдээлэл аваад гэртээ ирснээ 0 дотор авч чадахгүй тэр юм хийдэг. Энийг хэрэглээ өөрчлөх хэрэгтэй. Хөврүүлж. Сургууль дээр очоод 30-40 professional багштай, мэрэгжлийн багштайгаа бид нэр тэр сэдрүүг гүнзгийж орох хэрэгтэй. А гэртээ ганцаар байхдаа ерөнхий мэдээлэл авъя. Ерөнхий мэдээлэл авъя. Pythagore гэж юу юм? Тэ? Ер нь нэрэ манай хувьсгал хэдэн хонд болж ирсэн юм. Гэтэл ингийн мэдээлэл аваад сургуулиар яая гэдэг санаачлал байна. Дараач юм. Энийн ард онл нь юу вэ гэхээр Батчин гэдэг хүн орилоод өөрчлөлт хийгээд тэгээ сонгууль болсон ч орилоод нь гэдэг бол биш. Энэ батлагдсан судалгаа. Active learning буюу бид нар юу гэж нэрлэдэг нөхөр барилдаа гэдэг юм. Бүх барилдаа шүү дээ, барилдана. Юутай барилдах хэвээр сэдвтэй барилдах хэвээр. Сэдвтэй барилдахгүйгээр lecture based буюу лекцээр заасан хичээл маш үр дүнгүй. Та нэнийг хардаа. Жишээ бол хараад үз. Аюу сонирхолтой. Лекцээр заасан хичээлийн оюутнууд хэдэн өвн failed чинь буюу
чадахгүй байна. Ягаад чадахгүй байна гэхээр сонсготой айгүй ойлгомжтой. Ганцаараа хэрэгжүүлэх гэхээр чадахгүй байна. Active learning гэдэг нь юу вэ гэхээр тухайн сэдвүүдгээ барилдах хэвээр, асуулт хариулах хэвээр. Тухайн хичээл дээр очиж багштайгаа хамт төсөлч юм уу, янз бүрийн асуулт асууж ноцолдох хэвээр сэдвүүдтэйгаа. Яг гэртээ хийдэг шиг. Тэгдэж штэ, ангида айгүй энгийн математик заачдаг. Гэртээ очиж ч нөгөө энгийн заасан математикийг ойлгомжгүй. Жишээ бодлого шал өөр. Тэгээ барилдах хэрэгтэй болдог. Гэртээ бол дандаа далаараа тавиулна. А багштайгаа бол ядаж далаараа тавиулчаад яагаад унснаа ойлгох хэрэгтэй, сурах хэрэгтэй гэж. Энэ active learning гэдэг концепт сургууль дээр өөрчлөх хэрэгтэй байна гэж бид нар ярьж байна. Өөр нэг юм, амьдрал өөрчлөгдсөн гэхдээ сургууль юу зааж байна, яа зааж байна? Яа зааж байгаа гэхээр самбан. Би бүр аимшигхийн сэтгэл өвддөг. Одоо хүртэлх зарим газрууд самбан хүртэл зааж өгдөг. Ай тогтолтыг хамгийн чухал гэж заадаг. Тэгсэн чинь амьдрал юм болсон. Ай тогтол төр яах юм? Тэр төрлийн ой тогтол төр. Бүх хүмүүс Netflix, YouTube-ээр сураад англи хэлтэй болчихж шүү дээ. Бид нар дижитал эрүүл мэндэд амьдарч ийн тэрэндээ тасах хэвээр. Хоёрхан, гурван ингэ жишээлээ. Хамгийн их жишээ яаж сурж байгаа гэж шүү. Бид нэр 10 жилдээ 12 жил тэр бэлтгэлийг яаж хийдэг вэ? Ганцаар хийдэг. За энэ уралдааны хараа л да бүх аа. Тэ? Энэ хоёр хүн хоорондоо харилцаж чадахгүй уртлын үнэн энэ төмрийг нь авахгүй бол яах вэ? Хожигдно. Тэ маяглаад үгүй бай авахгүй. Тэ ганцаараа гүйдэг. Дөрөвлөө бие биендээ энэ төмрийг нь батоныг нь өгчиж хамт ажиллаж чиж хожно. Багийн ажиллагаа. Бид нар хизээч багийн ажиллагааг дээдэлдэггүй, заадаггүй. Тим хев маягаар заадаг болохоор багаар ажиллаж чаддаг хүмүүс гарч ирдэг. Дараа нь ичхэн насны хүмүүс. Амьдрал дээр ихэнх насны хүмүүст ерөөсөй байдгүй. Ичлэх төвчний хүмүүст байдгүй. Дандаа дээр доор янз бүр хүмүүстэй харьцахстай болдог. Бас том шок. Нөгөө нос чинь хатан дээр гараад байгаа нэг ялгаа нь. Дараач юм. Амьдралын хамгийн чухал хэсэг буюу цагаа менеж хийх. Өөр өөрийнхөө цагийг зохицуулах менеж хийх бас хязгаар хийдгүү. Хөөрхийн манай сургалтын менежер яагаад дандаа нервтэй байдг гэсэн бэ гэсэн чинь ийм их ачааллыг манай сургалтын менежер аваад хүүхдүүд нь 12 жил авдггүйсэн баг. Тэг амьдрал дээр гараад хамгийн авах хөстө ачаал нь юу гэсэн чинь цагаа зохицуулах. За эхний тоглогчийн хідэн жишээ. Хоёр дахь тоглогч ээж аав маш чухал 33% 6 настайдаа сургуульд орохоос өмнө багш нар. Ээж аав хідүүлээ юу хийгээд байна? Юуг сайгээд байна? Юуг алдаад байна? За ингээд ажиллахаар хідүүлээ хүүхдүүдийнхээ тэр дотоод мотор, өөрсдийнх нь үдирдлэг, өөрийнх нь мөрөөдөл, өөр өөрийнх нь шийдвэр тэр өвдөлтийг барьдаг. Энэ зург шиг. Ийм бай, ийм байх ёстой. За чи амьдрал өөрдөө гэж айлгадаг, айцсаар шахдаг, үдирдахж оролддог. Инээс болоод тухайн хөлт өөр өөрийнх нь мотор, өөр өөрийнх нь үдирдлэг нь байхгүй болчихдог. Үгчдэг. Тэгэд энэ дээр хэдүүлээ яах ёстой вэ гэхээр өөрөө өөрийнх нь тэр мотор өгсөн хүсэл байхгүй чадваргүй болцсон өмнөх тэр хийсэн бүхэн дээр өвдөлт аваагүй хүүхд төр ээж ав ганцхан юм ихс тоххой. Тэр нь юу вэ гэхээр зүгээр л дэмжих. Харж байгаад бүдрүүлэх. Бүдрснийхэн дараа харин тэмэр дэмж. Перспектив үг зүгээрээ алдах зүгээр. Чи дахиад орол минийх үү. Орлого ч сайн байна гэдэг. Энийг л ээж ав хийх ёстой. Дэмжлэг хайр. Тэгэл болоо. Бусд үдирдлэг хизээч хийж чадахгүй. Энэ утас байж болохгүй. Жишээ авъя. Ягаад вэ гэхээр бид нэр хүний тарих юуг сайн чаддгаар хамгийн их ачаал авсан, хамгийн их өвдөлт авсан юм байгаа хамгийн сайн чаддаг. Хэрэв багаасаа цагаа мэнж хийгээд багаасаа өөрөө сонголт хийж чаддаг бол дараа нь 20-тойд 25-таад сонголт хийж чадна. Айгүй амархан сонголтоо хийчихнэ. Тэр бол асуудалгүй. Тэгэхээр өвдөлт авах хэвээр. Амьдрал хэрэгтэй чадрууд дээр багаас нь өвдөлдөг. Хоёрхан энгийн жишээлээ. Хүүхд яаж хөлд ордог вэ? Таны хүүхдээ хөлд орж байхад нь унд холгонд нь ингээд шүүрч аваал. Ерөөс унахгүй бол хүүхд маш удаа хөлд ордог. Бас судалгаагаар батлагдсан зүйл. Унаад өвдөх нь өвдчихийж, хамаагүй гүйж толгоогоо булан зөгчиж хүүхд алхаж сурдаг. Өөр нэг юм хэл яриа. Ваа миний хүү ярьж чадахгүй. Аав нь өмнөс чи яриад байгаад найзуудтай нь яриад байвал хэзээ ч хэлт орохгүй. Оролдоно. Буруу хэлд шоолуулна. Тэ ээж аваахаа хажууд хараал өг хэлээд аавынхаа эвгүй харцаас айн. Тэ тодорхой хэмжээний өвдөлт аавна. Тэг яах вэ гэхээр за энэ хүний хажууд хараалж болохгүй байна. За найзуудынхаа хажууд хараалж болох юм байна. 3 4 хүүхдүүд тэрийг анзаардаг, сурдаг. Өвдөлт авч иж. А тэгтээ мэдээж 3 настай хүүхдүүд ямар төвчний өвдөлт төхөө үедээ сонгох хэвээр. Ийм болтол нь өвдгөө хайчвал болохгүй. Хамаагүй стресс дарамт насанд нь болоог байхад өгч болохгүй. Гэтэ өвдөлтийг заавал өгөх хэвээр. Хоёр жишээ авъя. Над дээр сүүлийн 8 жил маш их хэжүүд ирдэг. Аав нар бас хаяа ирдэг. Тэгээд ийм хоёр төгөөмөл асуулт байдэ. Миний хүүхд ууг нь толготой. Даанч залах уу? Миний хүүхд ууг нь амар смарт. Даанч юу хэ мэдэхгүй байна. Яах вэ бачаа? Тэр чинь яаж ийнэ гэхээр багаас нь бид нар ийм сонь сонь юмэлдэг. Математиктээ сайн авангууд. Оо, миний хүүч үнэхээр мундаг. Смарт гэд. Юу гэсэн үг сет. Хөгжиж болохгүй сэтгэл зүг бид нар суулгаж өгдөг. Багаас нь мундаг, чаддаг, лаг. Тэр чинь өөрчлөгддөг байхгүй юу? Тэрнээр бид нар яах ёстой вэ гэхээр чи ёстой 2 жил хөдөлмөрснөөс хачаар математиктээ сайжирсан ба шүү.
өчтөр чи 3 цаг суусан биш. Хөгжиж болдог гроув сэтгэлгээр оруулах ёстой бид нар. Өөр нэг нь юу гэхээр гэрийн даалгаврын дай. Одоо тий 5 дугаар ангиас дэлсэн хүмүүс төр бол гэрийн даалгавар хийх гэж ээж аа нар уустаа бүүн зовлон болж байгаа. Тий. Тэгээ тэр гэрийн даалгаврын дай нар яах ёстой вэ гэхээр айгүй энгийн юмнууд бид нар хилдэг. Жишээлбэл. Минийхөө чи гэрийн даалгавар хийсэн үү? За их сургууль орохгүй бол амьдрал хэцүү шүү. Тий. Харуудад орно эсвэл Макдоналдс ажиллана. Ийм хоёр сонголтыг дарамтаар өгдөг. Тэгэхээр тухайн хүмүүс яадаг вэ гэхээр гэрийн даалгавар буюу хийх ёстой үнц нь хинд байна. Ээж авдан байдаг. Тэр үнц үсийг дахиад хүүхд төрө хідүүлээ өгөх ёстой. Хүүхдтэй өгөх ёстой байхгүй. Гэрийн даалгавар хийж чадахгүй байвал зүгээр хар. Тэгээ дэмж. Юу өгөх вэ? Юу дэмжих вэ гэдэг хэл. Тэгээ тэр хүүхдгийг алдуул. Анги дээр очоод эвгүй санагд. Дараа нь яхаг дахиад оролтно. Дахиад фейлдэн. Тэгтэн дахиад зүгээр дэмж. Тэгээд 3 4 төсөө тухайн хүмүүс өөрөө хийгээд өөрөө чадаад өөрөө амбицлаад явна. Тэр чинь дотороосоо тэмүүлэгдэнэ гэсэн үг. Ингийн хоёрын жишээ. Тэгээ 3-т нь яг үнэн дээр харахад хэн буруутан байдаг хэрэг ээж аав хідүүлээ өөртөө байдаг. Бид нар амар айдаг. Өөртөө амьдрал дээр алдсан. Өөртөө хүснээр амьдрааг байгаа. Тэр айцсараа хүүхдээ барих гэдэг байхгүй. Шорт тайм богино хугацаа. Ингийн юм ли амар том юм яриаг шүү. Жишээлбэл хүүхд үдээсээ үдгэж чинь. А та яарж байгаа. Та нь эрэвдэж байгаа болохоо алайлуур гэж яс үдээсээ үдчихдэг. Тэр хүүхд өөрөө үдээсээ үдгэх тэр self drive-ыг нь авдаг. Хоолны сонголт өгдөг. Юу идэх үү гэдэг үү. Чи нэгэд би мэд чинь. Ингиж 12 жил өссөн байж тээ хүүхэд яаж дараа нь сонголт хийж чадах юм бэ? Тэгэхээр бид нар өөрөө өөртөө айцсаг ихлээр янзлах хэрэгтэй байна ээж аав нар. Гуравт. Тэгээ та нар анзаарвал бусад хоёр дүрс нь хар байгааз, хар цагаан. Гуравт нь би албаар хүүхдгийг өнгөтэй тавьсан юм. Яг тэр хүүхд гэдэг өөрөө айгүй супер зүйл. Хүүхд төрөлхийн амар сониуч. Төрөлхийн. Та нар хизээч 2 настай хүүхдийг энэ юу вэ гэж ч угаас юм байдамаа гэхгүй. Энэ нэр юу юм бол? Энэ гэрэл яаж байгаа юм бол? Яаж энэ TEDx лайвар яваад байгаа юм бол? Айгүй сониуч. Төрөлхийн бүх юм мэдхийг оролдог. Багада бүр бүх юм мэдхийг оролдог. Бүх юм амарогоо идэг. Тийм төрөлхийн характертай байдаг хүүхд. Сониуч зана. Тэгээ хүүхд юунаас яаж сурдаг вэ гэхээр ээж аавын үгэлж байгааг биш. Бид нар ээж аавын үгсдгийг сурдаг байсан бол хамаагүй гоё амьдрчин. Ээж аавын үгсдгийг биш ээж аавын яаж амьдртгаас бид нар сурцсан байдаг. Ээж шүүгээ онгорхоход дургу. Тийм болохоор би онгорхош шүүгээ дургу. Гэтэ хилдэг байсан. Аав намайг 50 бай гэж хилдэг байсан ч гэсэн өөрөө хэрэв 50 биш байдаг юм бол тэр характер надад бас суусан байгаа гэсэн үг. Яг аягтаа угаадаг угаалтын одоо энэ спонж шиг иргэн тойрныгоо сурч сурдаг. Яаж байгаагаас нь сурч сурдаг хүүхд. Тэгээд би ярианыхаа энэ өдрөөд юу хэлэх вэ гэхээр би хоёр хүүхдээ аав. Ма том хүмүүс маань дөрөвтэй, манай охин хоёртой. Тэгээд энэ хоёр би байнгын хамт байж чадахгүй хэрэг чадахгүй. Амьдрал үдик тоглоом масар урт. Юу болохыг би бас таамаглаж чадахгүй байна. Тэгвэл би хоёр хүүхдээгаа аз жаргалтай. Өөрөөрөө амьдрал нь бүх юм аа л өгмөрөө. Тэгээд тэрэнд би юу гэж чадахгүй гэж бодохоор Энд та айгүй энгийн зүйлсээр бодъё л до. Амьдрал бол зам. Заримдаа бартаатай, заримдаа шороотой, заримдаа застай, заримдаа бүр зам байхгүй. Гэхдээ явах хэвээр, туулах хэвээр. Тэгээ манай хүүхдүүд машин юм байна гэж зүйлч. Машины хамгийн чухал хэсэг буюу тэр мотор. Хүүхдийн тэр мотор гэж зүйл байна. Тэр моторыг ээж аав нар өөрсдөө мануалаар асаах гэж оролдоддог. Эсвэл зарим аав нар чирээддэг. Зарим ээж нар бүр өөрөө мотор нь олчдөг. Моторыг авангуудаа өөрөө мотор дотор нь ороод модон дугуй гарч ийгээд ингээд хүүхдтэйгээ бүх юмыг нь авах гэдэг. 30 40 хүний хүртэл тэгж болохгүй. Амьдрал гэдэг зам маш урт. Юу болохыг мэдэхгүй. Хэдүүл одооноос багаас нь хүүхдүүдийнхээ тэр моторыг нь өөрсдийнх нь мотор хүслийг нь тордё, сайжруулъя. А тэгээд алдсан үед нь хайрлъя, тэврий, дэмжий. Баярлалаа.